та бүхэнд энэ өрөө мэнд хүргье. За надад нэг гурван асуулт байна. Энэ шинжлэн баталж байгаа хуулиар зохиогчийн эрхийг зөрчих байдал бүрэн хамгаалагдаж чадах уу? Хамгаалах зохицуултыг бүрэн тусгасан гэж үзэж байна уу? Сайн зэрэг дарга. Учир нь миний харахад бүрэн хамгаалсан зохиогчийн эрхийг бүрэн хамгаалахаар байна гэж юу харагдахгүй байна. Өнөөдөр энэ соёлын салбарт ялангуяа зүтгээд явж байгаа дуучид байна. CD-ийн дуугийн YouTube-ээс аваад CD болгоод зарчдаг. Киночид арайчуу гэж нэг киногоо хийгээд гаргах гэхээр аваад хулгайлаад интернет дээр тавьчихдаг. Тэр битээ ил одоо энэ Би чамд хайртай гэдэг 2 гэдэг кино бол оюуны өмчин газар дээрээс хулгайлагдчихсэн гэсэн яриа байдаг. За энэ дээр энэ чадчих байгаа юу? Хариуцлага нь чангарч байгаа юу? Хичнээн хуулиндаа байсан ч гэсэн энэ урд нь бол энэ хууль хэрэгждэггүй байсан. Эрүүгийн хууль дээр нэг том үнийн дүнтэй торгуулийн одоо шийтгэлтэй боловч энэ хууль бол хэрэгждэггүй байсан. Тэгэхээр энэ дээр нэг бүрэн хариулт өгөөчээ. За хоёрдугаартны энэ өв залгамжлагч 50 жил бүтээлээ ашиглах онцгой эрхтэй байх юм уу? Энэ 15-3 дээр өв залгамжлагчийн бүтээл ашиглах онцгой эрхийн хугацаа зохиогч нас барснаас хойш 50 жилийн хугацаанд үйлчлэнэ гэж заасан байна. Тэгэхээр өв залгамжлагч 50 жил бүтээл ашиглан түүнээс цааш яах юм бэ гэсэн асуулт гарч байна. Миний ойлгож байгаагаар бол үр хөвгүүд өв залгамжлагч нь насан туршдаа хязгааргүйгээр эзэмшиж ашиглах ёстой гэж үзэж байна. За дараагийнх нь энэ улсын болон төрийн оролцоотой байгууллагын зохиогч эрхийн тухайн үед удирдах байсан дарга нь өөрийнх нь нэр дээр аваа явчихдаг. За энэ бол телевиз үүд дээр гардаг, олон албан газрууд дээр, салбар дээр гардаг. Хуулийн 19-р зүйлд албан үүргийн дагуу туурвсан бүтээлийг зохиогчийн эрхэн тухай хуулийн зохицуултанд орсон байна. Тухайн үед удирдах байсан дарга нь өөрийнх нь нэр дээр зохиогчийн эрхийг аваад ажлаас гарахтаа түүнийгээ авч гардаг тохиолдол олон байгаа. Энэ асуудлыг яаж зохицуулах вэ? За оюуны өмчийн байгууллагын ажилтны ур чадваргүй байдлаас бас зохиогч ирс зөрчигддөг. Оюуны өмчийг одоо эзэмшүүлж байгаа энэ гишүүний асуултанд хариулъя. Тэгээд нэмээд бас манай ажлын хэсэгт ажилласан Эрдэнэ Чимэг судлаач хуульч бас та нэмж хариулна уу гэдэг. Бас тэг хуралдаанд дараалж өвшөөрвөл бас нэмж хариулж болох юм аа. За мэдээж энэ зохиогчийн эрхийн хамгаалалт бол нэлийн төвөгтэй асуудал. Би түрүүн хэлсэн бас энэ хуулийн гол гарч байгаа шалтгаан бол энэ техник технологийн энэ хөгжилтэй холбоотойгоор энэ нэг талтаа техник технологийн хөгжил нь их сайн зүйл боловч нөгөө талтаа бас энэ олон одоо сорилтуудыг бас бүхэл салбаруудад бас гаргаж байгаа. Энэ нэг нь бас оюуны өмчийн салбар бас яхах аргагүй энэ технологийн хөгжлийг дагаад энэ эрхийн хамгаалтыг хэрхэн яаж хийх юм бэ гэдэг асуудал байна. Тэгвэл бид бас технологийн давуу талыг ашиглаж энэ оюуны өмчийн хамгаалтыг бас илүү их хийх болцоо бас нэг талтаа бас энэ бүрдэх юм. Энэ одоо зөкстөө энэ харьцааг одоо асуудлыг хангаж иж энэ бас эрхийн хамгаалтын асуудлыг ярина. За ерөн зүгээр зохиогчийн эрхийн үед бол эрхийн хамгаалах асуудал бол тухайн хувь зохиогч энэ эрхийг эдэлж байгаа хүмүүст байдаг. Мэдээж энэ эрхийн хамгаалах асуудлуудыг дан ганцаараа явахаасаа гадна энэ хамтын удирдлагын байгууллага гэдэг зүйлд нэгдэж орж одоо хамгаалуулах асуудал байж байгаа. Жишээ нь одоо нэг уран бүтээлч дуу төрөвдөг уран бүтээлч байлаа гэхэд энэ эрхийн хамгаалалтаа хамгаалуулаханд хамтын удирдлагын байгууллагад орно. Хамтын удирдлагын байгууллага эргээд энэ зохиогчийн эрхийг тэр зөвшөөрлгүйгээр одоо авч ашиглаж байгаа караоке хийдэг юм уу эсвэл одоо холбогдох этгээдэд одоо хандаж эрх ашигын зөрчийн этгээдээс гимөрийн арилгуулах асуудлыг бас хөөцөлтөд явах бүрэн болцоотой байж байгаа. Энэ хуулийн бас нэг шинжилсэн гол одоо зохицуултуудын нэг нь энэ хамтын удирдлагын байгууллагын чиг үүрэг, эрх зүйн статус, эргээд энэ олж байгаа орлогын хэдэн хувийг энэ зохиогчдод тарааж өгөх, хэдэн хувийг нь үйл ажиллагаанд зарах юм бэ гэдэг энэ зохис тарицааг нь бас олон улсын жишгт нийцүүлж бас тогтоож өгж байгаагаар бас чухал байж байгаа. За мэдээж энэ өв залгамжлын асуудал бас чухал. Энэ бас олон улсын гэрээ конвенцийн нийцүүлж бас энэ орж ирсэн гэдэг зүйлийг бас танд хэлье. За албан үүргийн гүйцэтгэгч явахдаа ялангуяа энэ төрийн байгууллагад бас гардаг юм үзэгдлүүд байж байгаа. Энийг бас энэ хуулиас гадна бид За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За баярлалаа. Тэгээ сая хариулт маань бас асуулт маань ч дутуу болчлаа. Хариулт маань ч бас яг дутуу болчлаа. Гэхдээ би энэ хуулийг бол хуулийн төслийг бол дэмжиж байгаа маа. Тэгээ цаашдаа энэ хуулийн одоо хэрэгжилтэн дээр саяны энэ хамглан гишүүний хэлсэн зүйлийг бас анхаарат. Дээрэс нь одоо энэ Монголын уран бүтээлчид энэ одоо энэ шин технологи, инновац, энэ стартап гэл одоо бид нар шинжлэх ухааныхаа салбарыг соёлын салбараа хөгжүүлээ. Олон шин шин одоо бүтээл гаргая гэж ингэж байна. Гэтэл хамгийн их айдастай юм бол Монгол хүмүүсийн хувьд
энэ одоо санаа маань, идэе маань, энэ бүтээл маань миний өмч байж чадах уу гэдэг дээр, энийг хууль хамгаалж чадах уу гэдэг дээр өнөөдрийг хүртэл итгэлгүй байдаг юм аа. Тийм учраас энэ хуулийг улам чамбааруулж, төрийн байгууллагуудын уялдаа холбоог нь сайжруулж, илүү одоо сайн хууль болгоход бүгдээрээ хамтран одоо анхаарч ажиллая. Тэгээ энэ хуулийг сайн одоо хууль болгоход болгоно гэж итгэж байна. Тэгээ дэмжиж байна. Баярлаа. За, цэрин жамцын мөнгө цэцэг шүү гэдэг. Сүрэн